Бусдад нэг тийм амар таалагдах гэж амар хичээсэн гэж би бодож байна. Ингээд 25 он гэл нэг хүний араас гүгээл ч юм уу те. Ингээд өгөөч, тэгэж өгөөч, ингээд өгөөч гэл нэг амар жоохон гуйгаад тэгжсэнээс ингээд өөр дээр илүү анхаарад өөрөө хийх гэж үзсэн гэж би бодож байгаа. Ингээд бусдад найдахгүйгээр. Тэгэхээр 26 онд илүү би дааж амьдрнаа. Аав ээжтэйгээ одоо гурлахна амьдарч байгаа юу? Тийм. Уйдгартай байна уу? Эсвэл энэ нь бол гайгүй шүү. Би өөрөө бас хаяа ганцаараа байх дуртай болохоор нэг амар уйддаггүй. Гэхдээ ингээ хаяа ингээд бас агаа магаатай ноцолцсон моцолцсон. Тэрийг сан. Тэгээ өчтөр ингээд ингээ уцаа үзчихсэн чинь жоохон ингээд анита болмоор санагдаад. Тэгээ агаа руу ингээд та ясан найз охин талын их нэртэй болоо чи би жоохон ингээ уйдаад байна уйдаад байна нэг жоохон өөртөө насны ойрт ойрхон их ихчтэй олмоор юм олмоор ингээд ингээд сошиал дээр ингээ харчихсан тийм ингээ хүмүүс ингээ ахыхаа эхнэр мэгтэр найз охинтой амар гоё яваад цаахгүй бисээ жоохон тэгмэр санагдаа та найз охиндоо олдоо гэсэн намайг 50 барьгаж яг агаа намайг тэгээд Ямн ургамлаар үсээ угаая.